хүний зөрчил үйлдэлсэн хэр хэмжээ, одоо хохирлын хэр хэмжээ, нийгмийн хор аюулын шинжтэн тохируулаад шийтгэл оногдуулах шийтгэл дээд дот хязгаар тавья. Түүнд зохицуулж одоо юу гэдэг дээд хязгаар нь байж болно. Үнэхээр одоо зөрчлийн хамгийн дээд хязгаарт нь одоо тухайн зөрчлийг шалгаад дээд хязгаарт нь одоо торгуул оногдуулах систем төрийн эрх баталгаажуулалт шийдэх боломжтой. Мөн тухайн хүний хувийн байдлууд тийм ээ зөрчил үе хүлэн зөвшөөрч байгаа байдлыг одоо анхаарч үзээд хууль заагдсан доод одоо хэлбэр одоо шийтгэлийн хэмжээг дорох мөн шийтгэл оногдуулах юм боломж бүрдсэн юм одоо зохицуултад оруулж ирсэн. Энэ шийтгэлүүдийг одоо юу гэдэг сайн дураар төлөх юм бол тодорхой хувьар хөнгөлдөх тийм шийтгэлийг одоо мөнгө төг хөнгөлж идэг ийм одоо бас тогтолцоог оруулж ирэх гэсэн ийм санууд бол бас гарч байгаа. Төсөл бас тодорхой хугацаанд суудсан байлээ. Энэ бас гомдчтой гэж бид нар үзэж байгаа. Зарим энэ төрлийн хэл шалгалтын холбоотой байгууллага хуулийн этгээдийн стандарт мөрдөөг тодорхой стандартыг мөрдөөгүй зөрчсөн асуудал дээр анхны удаа зөрчил гаргах юм бол сануулдаг. Улсын байцаг хэмээн сануулад тийм ээ дараагийн удаа хугацаатай үүр өгөө тэгээ хугацаатай үүргэн билэгдээгүй байх юм бол дараагийн удаа хариуцсан асуудлуудыг ярьдаг. Үүнтэй холбоотой карт мэдээлэл сан үсгэж бүрдүүлж явдаг ч гэдэг юм уу. Ийм шийтгэлийн тогтолцооны хэлбэрийг оруулъя гэсэн, зохицуултын хэлбэрийг оруулъя гэсэн ийм санууд явж байгаа юм билээ. Ингээд юу гэвэл бас ийм шийтгэлийн энэ одоо оруулах гэж байгаа асуудал ч гэсэн бол их оновчтой юм байна гэж бид нар харж байгаа. Нийгэмд энэ шийтгэл маань хурж байна уу, болж байна уу гэдэг судалгаа хийдгэл. А тэгээ энэ бол тодорхой судалгааны үндсэн дээр л гарч ирсэн. Төрийн байгууллагын тодорхой судалгааны үндсэн дээр гарч ирсэн. Ард иргэдийн шүмжилч бол бас байдаг шүү дээ, тийм ээ. Уу ер нь шууд одоо ингээд өндөр торгуулийн ингэж оногдуулах чинь зөв юм уу? Хэлд зөвлж болохгүй юу ч гэдэг юм уу, тийм ээ. А гэхдээ энэ бол тодорхой зөрчлүүд дээр ярих байх гэж бодож байгаа. Тодорхой зөрчлүүд. Ягаад гэвэл нөө стандартын журам зөрчөөгөө өндөр турмаар голцоо хуулийн этгээдүүд үйлчлэгээний байгууллагад голцоо яригдахаас биш. А хүч хэрэгсэн шинжтэй цагдаагийн байгууллага шалгадаг зөрчлийн бас нэг онцлог биш, тийм ээ. Хүч хэрэгсэн шинжтэй. За дээрэс нь үди олон нийтийн аюулгүй байдал, нийтийн хэм журам, нийтийн ёс суртахуунд ханшилсан шинжтэй үйлдэлүүд дээр бол сануул гэдэг нь ойлголт бол зарим талаар байж болохгүй зүйл шүү дээ. Шууд хариуцлага тооцох ёстой.